Сыдып Заитович Доржиев, биологийн эрдэм доктор, профессор. Россия холбоотой улсын Дээд хургуулийн гавьяат хөдөлмөрлөгч. Бурят улсын эрдэм ухааны гавьяат ажил явуулагч. Россия Дээд хургуулийн хүндэт хөдөлмөрлөгч. Монголын болбосрлын түрүү хөдөлмөрлөгч. Чингис хааны их засаг гэхэн алтан медальд хүртэгч. Энэ хадаа тэрний бүхий шагналууд биш. Тэрний гавьяагаа оридол багахан хувь. Сэдэв Заятович бага наһанхаа хойш амьтдыг харах, шинжилэх дуртай байхан. Бүхий наһая эрдэм ухаанд зориулаа. Би 1940 онд Унаасаа нутагта Хурумхан аймагт тийхэд Хурумхан баражан байгаа тэнд өрхөнгөшөө тэгээд нэг чих класс ходоо гарын сургууль тэгэхэд дүнгийн сургууль гэдэг нэртэй байгаа. Үлээр нь Хурумхан школа интернат дүргээд и Хурумханская средняя школа мөн болоход номер 2 гэдэг хоёр Тэгээд сургууль дүүрэг юм байна. 67 онд тэр хуйтай дүүргээд нуулаад ирээд энэ багшийн их сургуульд дээд сургууль байгаа. Дээд сургуульд биологи химический факультет ороод 72-нд дүүргэн байна гэж. Хөдөө хэвд маш бага хаш тэр үед особенно тэр 50-ад онд бултанда хээгүүр эсэгуур явдаг хэсэгд дараа тоолдог юм аа ажлын тэр животноводствын юугаар тоолдог. Тэгээд миний хөршин режимний Евдокия Петровна Евреева гэдэг байгаа. Них амьтдад дуртай. Тэгээд тэрэнтэй дахалдаад хотод би юм хэдэг байгаа шүү. Бахан хойш тахиад ирдэг, кролик бариха, гулвхаа бариха, өнөгөө бариха, энэ тэр юм шасархаа яаха. Тэгээд хад намай харжа, тоолжа энэ тэргээд тийчээр юунд ороо гэж тэр юм да. Тэгэхээр олон ном уншдаг байгаа. Тэгээ видимо асуум байгаа шиндэг би амьтад бага одоо дуртай. Тиймээс тэр хотод тэр баха юмэ бариа тасархаштай гэрт шувуу бариа тасархаш. Тэгээд бол интернат хорходоо хурмханд гулвхаа юмэ бариа тэр гэртээ тэрээд гулвхаа сараад арзгуу бадаад гэртээ бадаад тэндээ тэрээдэг. Тэгээд хурмханаан тэр кролигууш баша гэртээ арзгуу бадаад тэргээ тэр олон болоод юм багтахаа болио. Клеткэн мөсөн болоод тэр нь таржа бөхөө тэр хахад арзун соорхуу таржа цасэ юмд хөрши юмд нөхөлж нөхө гаргаж цээл проблем хэшэн л На тийшээгээр л тэд амьтад дуртай болоод хургаа зүрхэмний хоёр юм байгаа л да хашаарах гэж. Биолог болохаатай и математик болохаатай. Ну что математикад их дуртай гшим бидний ба сургуулийн байхад первый олимпиадууд районы болоход тэнд математикаар чемпион болон болон тэр республикад республиканская олимпиадад тоже призер болж математикаар тэр Тэгээд ихэн биологоор ям баха математикада. Нэгэр биологоор олимпиада болоод тэгээд нэгэн место байгуул. Математикаараа сайн байгаа ба. Тэгэхээр таны багахан тэр амьтад операци хэдэг байгаа гэж тийм зөв үү? Үнэн гой худлаа. Худлаа биш л да. Тэр нэгтээ операци гэдэг нэг хоёр дахин хальж тэр манай гулхаа тэр нэг дахин гулхааны бойлог ширдэг хөтөөжиэд нэ улхаа тандан зов байдаг хэв тахиаш ингээ нэг урд нэг их тэр нь дүүрэн юм байгаа. Хуу тэр ноохон болоод тэрний сашаар гарах болоод сашаар гарах болоод хашиг нэмэрэ үчэтэн даваа нямаа миний хаасны байгаа. Тэр аваад тэр химийн компаниясаа скальпесрат тэгээд энд нь йод срат ягаад л тэр гаргаад аваад оёод явчихад. Тэгээд тэр нэг их юм байгаа. Хүүлэн ба тийм юм болоход ба хоёрчха операци хэв. Чи л тэр тийм хүүлэн хүү хүн мэдээд манай операци хийгээд ходох хэвсдэг нөө бол тэр. Тэгээд шон хонь байхаа бага байхадаа би школ театр хадна манай интернат тахиа барьдаг байгаа олоор. Тэгээд би нэг номсон уншаач инкубатор хэдэг гэж. Тэгээд тэр хоёр гурван хөвүүд нэгдээд л өөдөө инкубатор мотор ихэд л асан тэр ламп шихэд аа тэгээд уха тавиад дараа нь өндөг гаргаад инкубатор хэвдэ. Тэгээд тэр сургуулийн общежитийн шифоньер тавиад саатан нөхлөөд тэр свет оруулаад өөдөө долоо хордог байгаа. Тийм юм хэм байна гэж. Тэгээд тэгвэл нь манай хэм мэдэв тэр манай директор, сургуулийн директор, манай воспитатель завш юм ирээд. Тийм хэрэг пожар тавихаа байна гээд тийм тавихаа гээд манжирад хараад их гайхалда тэндэмнэ уже юм гарч байгаа уже. Тиймэр бид дахиад хүүш гаргаад шифоньерсого. Тэр миний тоже их сонирхолтой байгаа юм байна. Ну сургуульд орохдоо ну студент хүн оюутан хүн гэ сайн цаг байна юм да. Тэгээд баха залуудаа тэгээд баха нэг тэр үеийн залуучууд хуу спортоор заниматься байгаа бид барилддаг байгаа гэж барилдахад 4-5 жил бүхүү Советский Союз соревнованинд явж гархан гэж бүхүү Кавказ Российн юугаар хотын юмар явж олон юм үзэн гэж тэр баха ханин гэж. Тэгээд би хоёр курс хийхэд экспедиция байгаа. Зундаа экспедиция манай багш тэр Гэнэ Хазна Хабаев энэ кабинетнэ тэрнээ нэртэй энэ манай тэр Мархос Петрович манай түрүүшийн ректор манай пединститутын гэ түрүүшийн ректор манай республикс. тэрний их бас сайн нэгаш гэнэ Мархос Хабаев гэж. Вот тэгээд тэр намайг асарж харуулж тэгээд би дахалдаад дэшээ болон гэж. Та ажлаараа хол ойгуур явхан байнад, олон газраараа аянчлахан байнад нэг сонирхолтой экспедицимаар явхан байнад тэнд хоносоо хувьд. Би олон жилд энд Саянд Саянгар их хөтлөн гэж бас тоже Саян тэр Охин аймагт Түнхийн аймагт их хөтлөө 10 гаруй жил тэр хадаар явж ажиллах гэж байна. Улар нь бүхүү Бурятия бүхүү яваа гэж байна. Одоо жил явдаг. 68 хойш жил экспедиция гэж. Тэгээд 10 гаруй жил Монголд ажиллах одоо Монголын тэр комплекс экспедиция тэр японско монгольско российская экспедиция үний ажиллах Тэгээд хөвшин жилнүүдээ Хятадаар удаан ажиллах юм. Хятадаар ажиллах гэдэг үгүй северный хуйта Хятад энэ Забайкалье, Тува, Хакасия энэ хятад Бурятия гэдэг энэ түймэр үзэвч. Түймэр энэ югаар яг Хятадаар тэр их олон ажиллах гэж байна. Зэ туйш та мөнөө болтор энд ажиллаж байна. Таны юун энэ зариг жуун. Ну залуушаа хөдлөхөд их хонин гэж вообще. Би видимо миний ардава келди. Бүхүү ардава мне багшнууд гэж. Багшнууд хоёр абгамны профессорнууд юмна энэ географийн профессор нэг нь тэр цааш филологийн профессор Митхенов географийн профессор докторнууд байна. Тэгээд миний тэр баха нэг племянник Баяр Октябрьш тоже географийн доктор профессор бархан дих болон байх тэпнэ. Вот тийм вот тэгээд залуушаа хонин хөгшөрхөш ото зул явахар. Аа тэгээд энэ тэгээд багш болоход тоже дуртай байх нь. Залуушаа хөлөхөд ну всегда нэг хонин байдаг. Аа тэгээд нэг ихэд залуушааш нэг хөдөө явахар экспедициям практик юм тэгэхээр багш би тэрэнд ихэд дуртай багшлахад дуртай биш. Аа ходол. Сэдэвжив Зайтуйча хусор 300 эрдэме ажылнууд, тэр тода монографинууд, номууд хэвлэгдэ. Тэрнэ эрдэме ажылнуудай ашаар, уласай болон қажуудахе можынютугудай, шобуудай ва шомулнудай ажы байдал тухай олон хонин баримтануудые мэдэж авахар. Түрүүшийн юм их ном гэж вообще юм ном байгаагүй. Вот ийм ном гараа. Шо хоёр ном гарах энэ продолжение гарах. Мөнөө хаяар декабрсо шо нэг ном гарах. Водно-болотные птицы бассейн Байкала. Бүхүү манай бассейн Байкала и хахлаа их ху Монгол ху. Тэр монголоор тэрийг гаргаад. Ишо хонин ном юм гэхэдгүү энэ птицы бассейн Саян гэж миний энэ баха шавенур нэ энэ эрхүүхэн баха миний шавенур худа. Так энэ гарах 12 жил Восточный Саян худлан энэ ном энэ болж гаргаа. Том ном түрүүшийн ном биш юм нэг ном гараагүй гэж. Уже 86 онд миний түрүүшийн аспирант защита гэж. Тэр би өөрөө залуу байгаа л тэгээд. Тэгээд уже 30 гаруй байхадаа уже түрүүшийн аспиранттай болоо гэж. Тэгэхэд защита Мөнөө 40 гаруй аспирант доктор аспирант юм кандидат доктор гэсэн бай. Зүгээр гэхэд естественно башиг олон бүтээн кандидат доктор гэсэн. Амьтад хорхой шумулын мөнөө байдал ямар байна манай улстын? Мөнөөсний хөвшин жилд энэ байгаль их ондоо болоо гэсэн. Нэг гэхэд хөвшин тэр 2018 жил болтор засах болоо манай их. Тэр глобальный засах болоод тэгээд амьтад их ондондоо болоо гэсэн. Вот мөнөө тхэмлэг тэр манай баклан олон болоо гэсэн. Тэр баклан олон болоход шидийн Забайкальск края тарийн нуруунууд байдаг. Тэнд их олон баклан байх юм. Тэгээд тэр Монголд олон байгаа, тэр Хятадд олон байгаа. Тэгээд тэр засах юм болоход олон нуур юмд хата захангүй болоо. Тэгээд тэдэнд нэрүү 2004 жилд 5 жил хийлж бий болж эхэлнэ. Нэгэн хоёр болоод хүлээр нь тэр тэнд нуур юмыг хатахад нь их олон их олоор ирээ. Тэгээд тэр ганцхан манд биш энэ төвөд даже Западный Сибирь юмэнд мөнөө даже яхад хүрж байна. Тийм олон болоо гэж. Тэр тухай мөнөө их асуудал тавина. Хашин гэдэг регулировка гэж гэж тэр 2 3 жил ошоо одоо бахлан дээр хоног гэж. Өнөөдөр 80 жил бүхүү бахлан ресурсоо тоолоод 48 мянган гэж. 48 мянган бахлан ихэнх байгаль дээр маржанд байна их тэр ина тэр баржан шуурхад тэгээд Иранд их олон байна. Их олон өдөр. Баржанд энэ байгаль дээр нь дээлтэсэлингада тэгээд тэр Хөөсөг заливтай байна. Тэр хуйта байгальд байна. Цэдэвжив Зайтуич Бурятия гүрнэ ихэ хоргууле байгууллагчдай нэгэн. Тэр 15 гаруй жилээ туршид ихэ сургуулийн захирлаа түрүүшийн орлогчоор хөдлөө. 40 гаруй жилдэ зоологийн болон экологийн кафедрийн даагшаар ажиллаа. Цэдэв Зайтуич та жаргалтай бүт. Ну, жаргал гэшимнэ философский вопрос гэшэ. Нэ если өрөнгө гэр бүлдөө если хайм байгаа ажилдаа хайм байхада, үлүр явахада, миний дөтөө зон хуу болтонда уже лур урагштай явахад би конечно баярна гэсэн. Манай шавнууд дэшээ гарч юмна олон тэгээд өрөнгө шавнууд дэшээ харахад баха баярна гэсэн. Тэгэхээр би хандаг л да их оршон хөвөл ншөө байдаг гэж. Бараг жаргалтай хүн гэж. Тэгэхээр баха өөрөө хандаг манай бурят гөрөндөө баха нэг тоо хөргөөдөө баха тэр специалист болдно гэж. Тэгээд энэ университет манай хэхэдэ баха манай өмнө 30 жил болох юм да университет нэг тэнд би түршөө ихэнх хөл одоо би проректор ба гэж өнөөдөр Монголоор 15 жил пер проректор тэгэхэд ми өрөөн гараар манай тэр манай багшнаар тэр манай Калмыков Степан гэж ректор байгаа тэрний удирдаараа өдний гоёхон гэдэг университет гэж. Тэгээ манай ханахадаа цааш нь университет сайн болгоход нь дэшнэ гаргаад их сайн байгаа гэж. Тэрний тухай ходол хандаг бай. Хашин гээд энэ хүндээ сагтаа бэлэн цаг гэж байдаг байх юм да. Ходол тэр сагтаа хүндээ байхад тэгэхэд хашин гээд энэ өнгөө энэ хэхэн университет эндээ залуушуула үргэжээ хайнаар тэр хургажаа дэшнэ гаргаахад их сайн гэж ханах байна. Тийм. Утга гэж тэр л да. Да. В смысле жизни гэл да. Ага. Помочь кому-то побольше.